За, hi guys, өнөөдрийн хэмжлэгээр ийм Aura Battles гэдэг нэг сонин нэртэй нэг тоглоом байсан. Шинэ гарсан юм уу яасан мэдэхгүй. Тэгээд тоглож үзье гэж бодоод тоглоод би эхэндээ бол тоглож байсан. Тэгээ гоё санагдаад харин бичлэг хий гэж бодоод тоглохоор шийдлээ. За, шууд ороод тулалдаад тэгээд Aura нэмнэ гэдэг юм лээ. Маа. Юу, шууд дуу нь copyright авчих гэсэн болохоор дууг нь хазаа байсан бох. Дууг нь хазаа. Юу, pro player бас байгаа. Pro player-тэй тоглож байгаа. Нөгөө та нар мэднэ, One Strong гэсэн ямар юм бэлээ, тэрэн дээр тоглож исэн. Хамт. Юу, 38 хүрсэн. Энэ 99 99 хүрж байгаа, бараг өдөржингөө тоглодог бах те. Одоо бол 70 мал хүргэе гэж бодож байна. Юу маа. Энэ зурнууд нь гоё юм байл. Гэхдээ данс дуу copyright авчих гэдсэн болохоор дуу нь оруулаагүй. Pro player 24 хүрсэн байна. 40 40 хүрсэн байна одоо. Йоо, энэ ямар амар алгадахаас өмнө хурд алгадчихдаг ш. Йоо, байж л та, байж, би ганц алгадчих. Алгадуулсан уу, алгадсан уу? Энэ бараг Troll Tower юм шүү. Troll Tower-ыг алгадаг. Йоо, 43. Aura, aura. 43, 43 aura байна. 249 aura-тай хүмүүс байгаа мó? За. Аа. Йоо, би зүгээр энэ толгоогоос ихсээ бүжгэлж идэх ш. Юу, зөгцөө. 46 aura. Бараг ийм байдлаар бол 70 хүрэх юм шүү, guys. Ёо, алгадуулаад, алгадаал, алгадуулаад, алгадуул байдаг ш. Ёо, pro player намайг алгадчихж байгаа юм уу? Маа, тэгвэл өөр хөдөөс нь бүгднийг нь алгадсан зэ. Маа. Кна. Э, part 2-ыг бас оруулна. Нэг удахгүй оруулна. Part 2-ыг оруулвал оруулна. 50 хүрсэн байж шүү дээ, guys. 50 анзааргүй шүү дээ. Анзааргүй шүү дээ. Яа, амар хурдан 50 хүрчихсэн ш. Маа. Йоо, цохиулсан уу? Өө, цогсон уу? Тэгэхгүй. Яа, энэ pro player яах гэдэг юм бэ? Өөрт их өөрийг нь алгадчих л та, маа. Ямар амар болтдог. Маа, ингээд цохиул заяа, амар амар шидчихдэг ш. Яа. Энэ Ландред энийг авах. За. Я, юм авахын хооронд зөгчдөг ш. Маа. Юу, 53, энэ emoji emoji нь л сүртэй ш. Яа. Ямар зөв юм бэ? Маа. Pro player яах гээд наваад одсон. Мм. Энэ Roblox авд юм шиг үлээ. Бүх тоглоом дээрх бүх юмнуудыг л бараг Robux Mobux-аар аваад идэг юм шүү, guys, тэ. Нэр дараагийн хамшлаар ямар тоглоом тоглуулах вэ, бичээрэй. Нэр 40 sub хүрсэн байсан. Тэгээ удахгүй би юу special видео хийнэ. Яа, юм яриад байж хатал цохиулцдаг ш. 55. Ингээд 56 болчихлоо. Оо, 56. 56 өрлөө. Яа, дагцнаас зохиулцдаг ш. Ямар зөв бэ? Босоо дэмжээгүй багтал зохиулцдаг ш. Маа. 57, 57, үү, 57. Яа! 58. 58 хүрсэн. Йоо, what the. Йоо, 59, 59. Би удахгүй 59 subscribes хүрнэ гэж бодож байна. Эсвэл 60 ч юм уу, 60. Би part 2-ороо тэгээд энэ хэдэн aura багсан байна тий. Тэгээд тэрүүгээр Хэрүүгээрээ юу бол subscribe хүрэх болно гэж найдаж байна. Энэ одоо бичлэгний төгсөлд хэдэн aura тай болсон бэ гэд болсон болоо гэд болох бол тэгээ та нар comment хэсэгт бичээрэй. Өө, зүгээр энэ лаванд оруулж яадгийг гэсэн чинь зүгээр үхээ шууд aura, 3 aura хасагдчихдаг ш. Юу гал бол. Юу гал бол. Юу, chill, chill өө. Энэ жинхнээсээ chill өө. Scam өө. Энэ шинэ юу авна? Slap. Slap. Шинэ slap. Юу, what the fuck? Миний slap хайцсан өө. Миний scam өө. Аа. Sorry guys, энэ дор идэсэн байна. Яа, зүгээр цохилчдаг. Маа өө. Миний scam, scam, three aura, three aura. My three aura. За, тэр aura гаа, гурван aura гаа авцаа. Яах гээд байгаа юм бэ? 62 62 aura д нэг яах гээд байгаа юм бэ? Дээрлэн гэж боддог юм уу? Чи дээрлэн гэж боддог юм уу? Үгүй шүү. Би удахгүй 70 мал хүрчин заяа. 63 aura, удахгүй 70 хүрчлээ заяа. 70 70 хүрэн заяа. Маа, энэ emoji emoji гоё юм те. Guys, emoji. Тэгээд уг нь copyright авчих гэсэн байна. Яцсан л да. Уг нь бол яцгаар л дуг нь оролцгоо л зүгээр юм яриулангаал цохиолол идэгс. Би зогсно уу? Зохиолцсон уу? Би сайхан харж амжсан уу? Яа, энэ нуруунаасаа зохиолчдөг ш. Маа, 6 7 6 7 аваад болсон. 6 7 асуун 6 7 6 7 6 7. Юу, 6 9 6 8 болсон. 6 8 болсон. Э, 69 6 9 болсон. 6 9 аваа. 70 хүрэх юм шүү бараг өө. 70 хүрчих юм шүү өө. 70 хүрсэн өө. 70 хүрсэн өө. Яг 70-тай үнийг яах гээд байгаа. 79-тай үнийг яах гээд байгаа. Дээрлэх юм гэж юм уу? Үгүй шүү. За, бичлэг дуусгая guys. За. Яах гээд байгаа юм бэ? Йоо, шууд давуулан биелүүлчихдэг 71 болгочихсон. За, бичлэг дуусгая. За, баяртай, bye guys. Like, subscribe дараарай.